доонрын хууль 2000 онд батлагдсан. Тэгээд энэ доонрын хуулинд бол тухайн үед бол нөгөө эрхтэн шилжүүлэн суулгах хэмжлэгээ төдийлөн сайн хөгжөөгүй байсантай холбоотойгоор голцоо цусны доонрын тухай нэлээд их олон асуудлууд нь ороод тэгээд тэр 2000 оны хуульд бол зөвхөн цусны төрлөөс нь эд эрхтэн авч амьд доонроос эрхтэн авч болно гэдэг ийм заалт орсон. Тархины одоо өхөлтэй доонроос бол ерөөсөө эрхтэн авч болно гэдээ ганцхан өгүүлбэр орсон байсан. Тэгээ энийг 2012 онд шинжилсэн найруулгаар одоо нэмж оруулаад тэгээд зөвхөн цусны төрөл гэхгүй төрөл хамаатан садан төрөл төрөсөд олон жилийн хамтын ажиллагаат нь одоо найз нөхөд одоо монголчуудын нөгөө хуурай ах トゥ гэж ярьдаг шүү дээ. Тийм хүмүүсээс бол донор хэрвээ өөрсдөө зөвшөөрсөн тохиолдолд эрхтнийг нь бэлгэлээр авч болно гэсэн ийм заалтыг нэмж оруулснаар донорын амьд донорын одоо асуудал бол нэлээд өргөцсөн байгаа. Тэр үед бол үнэхээр тархины өхөлтэй донорын талаар бол бас асуудал бүрхэг байсан учраас мөн ялгаа авахгүй тархины өхөлтэй донороос эрхтэн авч болно гэсэн заалт маань л хэвээрээ явж исэн. За ингээд 2016 онд одоо бол өнөөдөр Монгол улсад элэг бөөр, ясны чүмэг шилжүүлэн суулгаад эхэлсэн. Цаашдаа зүрх, нойр, булчирхай гэл их олон эрхтэн шилжүүлэн суулгах шаардлагатай. Дэлхийн эрүүл мэндийн байгууллагаас гол тавьж байгаа одоо асуудал бол ерөөсөө цогцны донорын буюу тархины өхөлтэй донороос эрхтэн авах асуудлыг бол илүү хөгжүүлэх шаардлагатай гэдэг ийм асуудал тавиад байгаа. Тэгээ бид нар бол энэ бусад орнуудын туршлагыг маш их судалж үзсэн л дээ. Тэгээ бусад орнууд бол ерөөсөө донорын хуулиараа зохицуулагдаад тусгай одоо тийм бүр агентлаг ажилдаг яг энийг хариуцсан. Тэгээд жишээлбэл одоо эрхтэн шилжүүлэн суулгах багийнхан бол тэр донор тархины өхөлтэй донорыг олох үйл ажиллагаанд оролцох хэрэггүй байдаг. Яагаад гэвэл ашиг сонирхлын зөрчилдөд олждаг. Ийм учраас тэрийг нь тусгай хөндлөнгийн хүмүүс хариуцаж одоо энэ бүх эрхтэн шилжүүлэн суулгах шаардлагатай хүмүүсийг бүгдийг нэгтгэж дүгнж одоо бүртгэж яадаг. Дээрээс нь одоо хүлээлгийн хуудсыг нь хөтөлж яадаг. За дээрээс нь донор эрхтэн гарлаа гэхэд тэрийг хэнд нь өгөх вэ гэдгийг нь мөн тэр агентлаг шийдэж байдаг. За мөн одоо энэ үйл ажиллагаа нь яг ёс зүйн зөв явж гэнэ үгүй юу гэдгийг нь хариуцдаг. Ёс зүйн хороотой гэх мэт энэ бүхэл бүтэн ийм бүтэц бий болох хэвээр. Тэгжээж энэ тархины өхөлтэй донорын асуудал шийдэгдэнэ. Тэгээ энэ шин донорын хуулинд бол энэ талаар бүхэл бүтэн одоо нэг тийм бүлэг орцсон явж байгаа. За хоёр дахь асуудал нь бол энэ донорын хуулийн дээр бол бас нэг орсон зүйл бол энэ эд эрхтэнг авахдаа одоо яаж тээвэрлэх үү, яаж хадгалах уу, яаж одоо хэн нь очиж авах, хэн нь одоо хаана байж өгөх гэдэг энэ зохицуулгыг бол мөн бүгдийг нь одоо бас хийж өгсөн байгаа. За дараагийн бас нэг одоо шинэ зүйл бол энэ санхүүжилттэй холбоотой асуудлууд орсон байгаа. Донорын одоо урдлын хуулийн дээр бол санхүүжилтгээд цусны донортой холбоотой л санхүүжилт орсон болохоос биш бусад донортой холбоотой санхүүжилтийн асуудал ороогүй. За ялангуяа энэ эрхтэн шилжүүлэн суулгаад одоо тэр амьд ч бай, цогцсны ч бай донор болоод ингээд эрхтний өгч явахт тэрэнд одоо санхүүгийн яаж дэмжлэг үзүүлэх юм, ямар урамшуулал байх юм. Ер нь бол нөгөө эрхтэн худалдан гэдэг асуудал бол байдгүй. Зөвхөн одоо дэмжлэг үзүүлэх. Жишээлбэл одоо тархины өхөлтэй донороос эрхтнийг авлаа гэхэд арга эрт нь солонгос улс бол жишээлбэл сэтгэл санааны тайтгарлын мөнгө дээрээс нь бас нөгөө оршуулгын зардлын тодорхой хувийг нөгдөг гэх мэт ийм зохицуулгууд байдгийн байлаа. Эрхтний одоо донорын энэ дээр шинжилсэн найруулга дээр үнийн тарифын асуудлыг тавьж өгсөн бол одоо элэг 60 сая өөр 40 сая гэж янз За энэ бол үнийн тарифын асуудлыг тавьж болохгүй. Яагаад гэвэл энэ эрхтэн шилжүүлэн суулгах хэмжлэгээ чинь бол энэ долларын үн ханштай холбоотойгоор хуулинд хуульчилж болохгүй. Энэ бол удирдамжаараа зохицуулагдах ёстой. Долларын ханшийн өсөлттэй холбоотойгоор одоо үнэ нь бол байнга нэмэгдэж байдаг. Донорын хуулинд оруулах юм бол одоо тэгээд сүүлдээ энэ үйл ажиллагач зогсох хэрэгтэй болчихно. Ер нь бол бид нар тархины өхөлтэй одоо энэ 10 хэдэн жилд чинь 6 хүн тархины өхөлтэй донор оллоо шүү дээ. Тэгээд одоо энэ бид нар бол энэ гэмтэл соггийн сэргээгдэх үндэсний төв за мөн улсын 1-р төв эмнэлэг 3-р төв эмнэлгийн сэхэн амьдруулах тасагт ар гэрийнх нь байж байгаа хүмүүсийн одоо гадна байж байгаа ар гэрээс нь бид нар судалгаа авсан юм байна. Та хэрвээ одоо таны хамаатан ах トゥ хамаатан садан маш хүнд байдалд ороод одоо талигаач боллоо гэхэд та эрхтний өгөхийг зөвшөөрөх үү гэхэд ер нь бол тэр хүмүүсийн бараг 60% нь зөвшөөрнө гэсэн тийм одоо судалгаа өгсөн шүү бид нарт. Тийм учраас бид нар хэрвээ одоо энэ агентлаг байгуулагдаад яг энийг хариуцсан байгууллага нь бий болоод энийг хөөцөлдөг хүн нь бий болчвол одоо бид нар бол энэ их олон авто замын осол аваар
тархины цус харуулт, зүрхний шигдээс гээд нас талигач болж байгаа хүмүүсийн ар гэрээс нь бол зөвшөөрөл авах боломжууд биднэрт бас байгаа юм байна гэдгийг бол бид нар энэ судалгаанаас олж харсан байна. Аль эргэтэн шилжүүлэн суулгатай юу? Тий, одоо арга эрдэнэ зарцуул. Арга эрдэнэ зүгээр энэ доондын хуулинд бол одоо батлагдаагүй байгаа учраас хамаагүй энийг нэг яриад яах вэ? Батлагдаад гарахаар нь харна үз. Ер нь бол энэ доондын хуулийн санхүүжилтийн хэсэгт бол тодорхой хэмжээний одоо мөнгөн санхүүжилтийг оршуулгын зардалт нь бол олгоно гэсэн тийм заалт орсон явж байгаа. Энэ донор нохой хуульд энэ тээгчхийн асуудлыг тусгаж өгсөн болоо тийм зүйл залтай байгаа болоо. Ер нь бол энэ доондын хуулиндаа эд эрхтэн шилжүүлэн суулгах гэдээ орсон байгаа. Тийм учраас энд тээгчхийн асуудал мөн ялгаагүй орсон байгаа. Тээгчхийн одоо асуудлаар үр шилжүүлэн суулгатай холбоотой одоо тусгай ийм хуулийн концепц явсан боловч энийг бол энэ доондын хуультай нэгдэх шаардлагатай хэрэгтэй гэсэн засгийн газрын шийд гарсан учраас энэ одоо доондын хуулинд бол бид нар бас одоо нэгтгэхэд ингээд оруулаад явж байгаа.